За сайн байна уу та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За та маш их юм сурахаар энэ хичээлийг худалдаж авсан байна гэж хэлэх байна. Одоо та ингээд 23 хичээл, за 24 ч байсан магадгүй энэ дээр нэг тэтгэврийн мэтлэн бат бүртгэлгээд манай Монголд нэг хэрэглэгддэг олон улсын гадаадад хэрэглэгддэг нэг тийм нэг бүлэг байгаа. За тэр бүлгийг энд оруулаагүй байгаа. За оруулж магадгүй. За хамгийн сүүлд нь бас энэ Excel-ийн хичээл байгаа. Бас небо хийж байгаа хүмүүс бас Excel маш их хэрэглэгддэг. За тэгээд энэ хичээлийн материал маань одоо ингээд 24 хичээл байгаа. За хичээл болгоно нэг бол 7 хоногт нэг chapter бэлдэн гэсэн төлөвлөгөөтэй байна. За одоогийн байдлаар бол ихний хичээлүүд хийгдсэн байгаа. За та ингээд авах юм бол одоо жишээ энд ингээд 5 хичээл тийм ээ. Одоо нэг ингээд бүлэг дотор бол ингээд 5 хичээл байгаа. За ер нь бол тэгэл 4-5 хичээл байх болов гэж бодож байна. За тэг хамгийн ихний хичээл дээр бол яг энэ тухайн энэ бүлгийн одоо энэ chapter буюу энэ бүлгийн лекцийн материал слайд хоёруудыг бол оруулсан байгаа. За бусад хичээлүүд энэ 1 2 3 4 тагаа бусад хичээлүүдийн хамгийн бүх материалууд нь энэ дотор байгаа. За тэг лекцийн материал гэдэг ингээд дараад орохоор энэ PDF-ээр бичсэн ингээд материал монгол хэл дээр байж байгаа. Энийгээ та яах гэхээр энэ баруун төвчид дараад даунлоад гэж аваад тэгээд ингээд өөрийнхөө тийм ээ нэг дээр нэг фолдер үүсчихгүй тийм ээ одоо документ дотор нэг фолдер үүсгээд за тэгээд баруун төвчид дараад ингээд нэг фолдер үүсгээд тэрэн дотор хийгээд ингээд хадгалчих заая. За өшөө мөн юун дээр слайдууд бас байгаа. За би энэ дээр үзүүлж хийвэн хачи. Сайн бид нар энийг ясан тийм ээ. За слайдуудаа бас ингээд та тавч хэрэгтэй. Энэ бол слайдууд маань ингээд нөгөө англи хэл дээр хичээл маань уус англи хэл дээр материал маань англи хэл дээр бэлтгэгдсэн. Монгол тайлбартай явж байгаа тийм ээ. Тийм болохоор англи дээр бэлтгэсэн лекцээ явах нь бас даунлоад тгээ тавчцаа ёо. Тэгээ энэ чинь тайлбарууд нь лекцэн дотор чинь уусаа байгаа. Даунлоад гэж ингэж аваад бас ингээд хадгалчих. За ингээд бол танд бол тийм ээ одоо лекцийн материал юу хоёр маань хоёлаа ингээд лекцийн материал слайдууд хоёр маань хоёлаа ингээд өөрчлөж чинь ингээд ороод ирэх нь шүү дээ тийм ээ. За тэгээд яхам хичээлээ ингээд үзээ сонсоод яваад хэрэгтэй. За тэгээд би бас энэ хичээлийг хөдөлж авсан хүмүүс дээр хаалттай групп байгуулж одоо нөтнүүдтэй бас зөвлөгөө өгөөд ингээд асуусан асуултанд нь хариулт явуу гэсэн юм бодолтой байгаа. Тийм болохоор танд бол и-мэйл очно, и-мэйл хүлээж аваагүй бол надтай онлайн бизнес Монголиа дээр холбогдороо. Тэгээд би таны нэг хаалттай бүрүүдтэй нэмчнэ. Тийм болохоор бас ингээд цугт мэ оюутны багшийн одоо харилцаа бас энэ төрлийн ингээд цуг явагдаад хамшуу гэдэг бас хэлэх байна. За ингээд таны сурах их хөөсд чинь амжилт хүсье. Мэргэжилтэй одоо их нарийн мэрэгшээж бас яг мэрэгжлийнхаа англи хэлийг сайхан нэмэгдүүлээд тийм ээ өөрийгөө дэлхийд одоо хаан ч мэрэгжлэрээ ажиллах юм боломжтой болохоос чинь болгоц чинь миний хичээл бас тодорхой хэмжээгээр нэмэр болох ло гэж найдаж байна. Баярлалаа. Баярт амжилт хүсье та бүхэндээ.